Чанартай харилцаа аз жаргалын төлхөр гэдгийг та мэдэх үү? Та өдөрт хичнээн цагийг гэр бүлтэй зарцуулдаг вэ? Бид нар нэг цаг гэхээр маш бага тоо харагдаад байна тий. Гэтэл тоондоо чухал биш, чанартай чухал. Сайн байна уу? Намайг Отгон Цэцэг гэдэг. Би сэтгэл судлалын үндэсний төв зөвлөгөөний албаны дарга сэтгэл судлаачаар ажилладаг. За миний голлон ажилладаг чиглэл бол сэтгэл зүйн зөвлөхөө. Тэр дундаа хүүхдүүд болон бидний иргэн тойронд байгаа насан туршидтай ажилладаг. Сэтгэл зүйч хандаж байгаа хүмүүсийн хувьд сэтгэл зүйчдийн хамгийн их зөвлөдөг 5 сэдвийн хүрээнд хичээлээ танилцуулах болно. Та энэхүү томьёо мастер классыг үзснээр гэр бүлтэй хэрхэн чанартай цаг гаргах болон өдөр тутмдаа хэрхэлж болох харилцааны техниктэй болохоос гадна сэтгэл зүйн эрүүл мэндэд анхаарах нь ямар чухал болохыг ойлгох болно. Асуудал үүсэж байгаа нь гол зүйл нь биш, харин түүнийг яаж шийддэг загвартай байна вэ гэдэг нь хамгийн чухал.